Амралтын өдрийн мэнд хүргэе үзэгчдээ Sweet Kitchen Good Price дэлгүүр дээрээс та бүхэнд хүрч байна. За өнөөдөр шинэ нэвтрүүлгээ та бүхэндээ хүрэхээр бэлдэж байна. За тэгээд хоёр зочин маань дэлгүүртээ ирээд материалуудаа цуглуулж байгаа. Бүгдээрээ хамтдаа цуглуулад студийнхаа байрлалаа явцгаая. За сайн бацгаана өдрийн мэнд хүргэе. Сайн бацгаана уу. За манад нэвтрүүлэгт маань одоо 2 дахь удаага оролцож байгаа тий Сарантай ягч маань. За өнөөдөр ямар хоол хийх вүлээ? Би хөрийн махтай төмөстөө хурах хийж тийм үү гэж бодоод байна. Тэгээд нэг хажууд нь нэг чикен тийм салат гэх юм уу да. Бас махан төрлийн салат байгаа тий. Тийм 100 салат гэх юм уу. Тэрийг хийх гээл. Дөвч байна да. Танаа багаас ер нь хоол хийн хамгийн сайн хийдэг байна? Өө бүгд л хоол хийх юм яг хөрөх юм бол бүгд л сайн хоол шүү дээ. За Чоко маань бас өмнө ороод биднэрт бас казак хоол зааж өгч ирсэн шүү дээ. За өнөөдөр хараа алдар маань биднэрт хараа ямар гоё хоол зааж өгөх юм бүгдээрээ студийнхаа байранд очиж үзье. За Сарантай ягчийн хувьд ямар хоол хийлээ? Өнөөдрийн хувьд бол гомингийн өчмөл. Гомингийн өчмөл. Бас тэмцээнд орж байгаа шүү дээ хоолын тэмцээнд. За яг тэр тэмцээнд орж байгаа хоолоо бас биднэрт хийж үзүүлж байгаа. За Good Price дэлгүүрээр ер нь хэр үйлчлүүлдэг вэ? Оо тэгэл ер нь ингээл тааралдах юм бол ороод тий тааралдахгүй бол тэгэл ордоггүй шүү дээ. Ер нь хэр санагддаг вэ? Одоо барааны сонголт гэх юм уу? Барааны сонголт бол маш ил бөгөөд л да. Янзын одоо хоолны амтлагч гэдэг ч юм уу тий. Ер нь тэгээд дандаа нэг одоо гадаадаас орж ирж байгаа одоо Америкээс орж ирдэг шүү дээ. Тийм Америкээс орж ирж байгаа юм баг гэдэг нь яг орж ирдэг болохоор их гоё байдیں۔ Тэгээд мэдгүй цаанаа л нэг амттай догтох ч юм уу тий. Тийм сонголт ихтэй. За бүгдээрээ тэгээ сонголтоо хийцгээгээд студийнхаа байрлал яваад буртан шиг хоолоо үзэгчтэй зааж өгье тийм. За. Нэвтрүүлгийн ерөнхий мэдтгэгч Good Price. За үзэгчдээ бид нэр материалуудаа цуглуулад студийнхаа байранд ирсэн. Одоо бүгдээрээ хоолоо хийцгээе. За хамгийн эхлээд алдар маань өөрийнхөө хоолыг эхлээд нь өөрийгөө танилцуулаад дараа нь өөрийнхөө хоолыг танилцуулаад тэгээд явъя. За намайг алдар гэдэг. Маск болдоч жижигчаа. Өнөөдөр та хоёртойгоо ингээд хоол хийхэд бас маш сайхан сэтгэл хөдлөг байна. Сайхан байна. Тэгээд өөрөөсөө туршлагаас гэдэг чинь зарим мэддэг ч гэж магадгүй те. Мэдхгүй байх юм бол бас сайхан биеийнхаа туршлагаас одоо ингээд хуваалцаа сайхан хоол хийцгээе. За тэгээд хоол хийх нь ерөнхийдөө нэлээд их сонирхолтой гэж олон хүнээс дуулж ирсэн юм байна. Тэгээд хийсэн хоол ч ихсэн амттай болдог гэж бас сонсч ирсэн. Сонсч ирсэн үү бүр? Тий сонссон. Одоо ингээд амталж үзэх гээд нүдэрээ бас харах гад байж байна. За би өнөөдөр ер нь бол төмөстөө хуурах хийж байгаа. Өхрийн махтай тэгээд луунтай, төмөстэй мэдээж ойлгомжтой. Тэгээд төмөстөө хуурах гэхэлэр заавалжгүй төмөс мах гэл төмөс ер нь төмөс их хвчлэг байдаг гэж хүмүүс бол тэгж хоол идэв шүү дээ тий. Тэгэхээр минийх дээр бол миний хоолн дээр бол одоо ингээ байцаа бас орцсон байгаа. Украины нөгөө нэг головцыг гэдэг нэг хоол идэв шүү байцаанд ороогоо яадаг хоол идэв. Тэрэнд болохоор зөвхөн төмөс байдгүй тий. Гэхдээ ер нь бол орооцсон байдаг. Энэ болохоор яг зүгээр бид нар өөрсдөө яг хийж болох тий. Одоо өөрсдөө яг хоолоо яаж хийдэг гэжормоор хийгээд дээрэс нь байцаа орчиж байгаа. Тэгээд тэрийг ороогоод иддэг. Байцаа энэ жижигхэн ийм ягаан байцаа авсан. Тэгээд жоохон ингээд том даалбар болохгүй юм жижигхэн л байна л да. Гэхдээ ер нь бол яг энэ байцаан дээрээ тавиад ингээд идэхэд бол гоё юм. Хажуудалд нь бас одоо будаа хачааж байгаа. Одоо хачирлаа тэгээд юу юм дээрээс нь бас салат байгаа шүү дээ хоёулаа. Дээрээс нь бас кимчиний салат байгаа. Одоо кимчиний салат бас гоё болно. Кимчиний салат ер нь хаанаас сурсан бэ? Би анх удаа л ерөнхийдөө баг кимчиний салат гэж сонссон. Кимчиний салат анх яамаар ч юм дээ. Би нөгөө нэг анхын нөгөө нэг юу тунай салат хийдэг баг. Хийж эхэлж явах үед үедээ ийм хүү салат бас байвал бас яадын болдоо гэж бодож ирсэн. Өөрийн гарын одоо зохиосон. Тийм зохиосон хийж болох л юм бол. Тэгээд кимчиний салатанд бас өхрийн мах орж байгаа. Өхрийн махыг бол ер нь бол яг гоё тийм бүр ингээд зөөлрөөд бүр ингээд яцчих юм хэрэгтэй л дээ. Гэхдээ яг бидний одоо цаг хугацаа бас бага болохоор
зүгээр усанд ингээд чанаад тий. Гэхдээ бас гоё болж байгаа. Төрнөөс босч байгаа. Тэгээд ямар ч тасаа гоё зөөлрөх байх гэж бодож байна. Тэгээд ихлэх үү? За тий. За будагаа бол жигнэд эхэлсэн байгаа. Будагаа бол хүмүүс бол янз янзаар жигнэдэг л дээ. Би болохоор будаандаа бол хөвчлэн сармис одоо будаага жигнэхтэй сармис их дуртай. Яагаад гэвэл будаан сармисны амт болчтой. Ер нь будаага тусдан нь баг имэйл чив шиг тийм үү. Тэгээд гурвалжин будааг сонгосон байгаа бас зөв хоол гэдэг тийм. Энэ махаа болохоор нэмгэн ташуудуу нэмгэн ташуудуу хэрчүүл их гоё. Яагаад гэвэл нөгөө байцаанда тийм шүүсэнч гарна. Тэгээ байцаанда том далбараар ингээд юу хамаар байцаанда бас ороож итгэж гисэн их гоё. Алтрыг ингээ хоолны талаар ярихаар бүр ихгүй хотооны шүүс ялгараад. Тийм юм байгаа. Тэгээ энэ одоо ингээ махаа ингээд хэрж байгаа орон манай нөгөө тогооч. За, Сарантай ягч маань одоо нэвтрүүлэгт маань 2 дахь удаага орж байгаа тий. Өөрийгөө товчхон танилцуулаад хийх болоос танилцуулчих. За санаа. Намайг Сүхбаатар Сарантай гэдэг. Акситэй судлаач мэргэжилтэй өдөр урлагийн төсвийн судлалын багш гэдэг. За нэвтрүүлэгт 2 дахь удаага орсон. За өнөөдөр миний хоол юу юм бэ гэхээр гомгийн очмол. Одоо яг төмсний очмол шиг гомгийн очмол гэдэг шиг гомгийн очмол гэж. Тэгээд дараа нь тортын хэвэнд хийж байгаа тий. Тортны хэвэнд хийж байгаа. Тэгээд ер нь бол хүүхдүүд бас пицца гэж хортой эзэлээ. Тэгтээ хийж. За энэ хоол маань бас онцлогтой манай Facebook хуудаснаа манай гэр бүл гомингийн одоо хоолны уралдаан болж байгаа. За энэ уралдаанд маань Сарантай ягч маань өөрийнхөө одоо хийсэн хоолоор одоо өрсөлдөж байгаа. Тэгээд тэр хоолыгоо бас үзэгчдтэй бас зориулаад яг хэрхэн хийх вэ гэдгийг одоо зааж үзүүлэх юм. Тэгээд хоёулаа орц материалаа ерөөхдөө нь тайлбарлаад хэлчихье. За манай гэр бүл гомингийн өргөнөөс нь орно. За тэгээд татсан мах. За энэ брокколи, сонгон сармис, за өндөг, чинжүү гэсэн үнс орцоор байна. Sesto брэнд үнэмч хэрэглэгчдэд зориулан суглаатайн зарлалаа. Хэрэглэгч та Sesto брэндийн 3 ширхэг ууд тутамдаа Азийн суглаа 1 ширхгийг авч олон хонжуурын эзэн болох боломжтой. Хамгийн анхны хос нөмөрсөн дэлгэц бүхий Samsung Galaxy A6 Edge гар утас. Гоё кашмир нэрийн дэлгүүрийн худалдан авалтын ваучер. Michael Kors брэндийн цүнх төрөвч. Mango дэлгүүрийн худалдан авалтын ваучер. Баясах сүлжээ болон Max сүлжээ дэлгүүрүүдийн худалдан авалтын ваучер. Golden Gym Fitness Club хичээлэх эрхийн бичиг зэрэг олон шагналын эзэн болохын зэрэгцээ супер нэг азтан хүн төрөлхтний мөрөөдөл болсон Франц орны дурлалын хот үзэл нь Парис руу хосоороо аялах эрхийн эзэн болно. Суглаагаа Max болон Баясах сүлжээ дэлгүүрийн бүх салбараас аваарай. Суглааны тохирол 10 дугаар сарын 10-ны 20 цаг 10 минутаас TV5 телевизээр орон даяар танд хүрнэ. Тэрнээс нэлийг Walking Chop үргэлжлүүлгүй боллоо. Амтад бялуу хийхэд бидэнд юу хэрэгтэй вэ? Төрөл бүрийн бялуу, торт хийхэд хэрэгтэй шаардлагатай бүхий л бараа бүтээгдэхүүнийг нэг доороос хамгийн өргөн сонголт хямдүнээр худалдан авах боломжийг Kyun Kitchen дэлгүүр үзэгч та бүхэнд олгож байна. Манай хаяг салбар 1 Дүнжин гарав худалдааны төвийн 990-р тасаг, салбар 2 Алтчин бөмбөр худалдааны төвийн 1352 дугаар тасаг, салбар 3 4-р хорооллын Баянгол зах дотор 56 дугаар тасагт тус худалдаалагдаж байна. Kyun Kitchen. Эзэгтэй бидний өглөө хайртай хүмүүстэй бэлгэлэх хамгийн сайн бүхнээс эхэлдэг. Малчны хотоос хэрэглэгчийн гарт хүрдэг сайн сүү миний сонголт. Онгойлоход хялбар, бэчэнд халаах боломжтой. Аягалахад эвдээхэн. Дусалж үлдээгүй уудаг. Хайртай хүмүүстэй хамгийн сайныг нь
байна уу? Байна. Чи хаана вэ? Ажил дээр. Би сонголтоо өрчилсөн. Яасан гинэ? Яасан? Өөр сонголт Монголч нөтгөө уцаад асчлаа шүү дээ. Их нэр чинь арай чамайг хаяад өөр сонголт хийцээ биш үстэй. Хой. Гэрлээ. Би чамд итгэж явсан. Миний хань зүгээр хамтлаа л үзсэн. Гойми ярьж ийсэн юм биш. Амьдрал дээр юмдэн гоогөөг сольдгүй л байхгүй юу? Алаа. Аягац. Юм зөв. Мондөг охин шүү. Манай гэр бүлийн сонголт манай гэр бүл гоймон. Хаан хүнс сүлжээ компаниас нэмэлт амин нэмүүд бүхий манай гэр бүл гоймонг худалдаанд гаргалаа. За төмсийг бол шүү дээ тий. Төмсийг бол одоо ингээ угаацсан. Энэ бол угаацсан. Одоо хүмүүс чинь болохоор төмсийг арилгахтаа Хасилчтэй шүү. зүгээр шууд ингээл хajлаад арилгачих ш. Төмсийг ер нь бол манайхаа ер нь бол юу бол Хастаанд хастаанд угаадаг. Хальсандаа амаг бидний явдсан бол юу дотор боцдог. Аха. Тийм болохоор ингээд угаагаад сайхан угаагаад ийм цэвэрхэн болгонгууд төмсийг бол би өдөөсөө одоо энэ хоолнд бол төмс бол өдөөсөө яг ингээд Том даалгавар. том даалгавар. За. Ингээл явчих. Ингээд хийчих гэсэн үг шүү дээ. За. Тэгвэл луун ч гэсэндээ бас том ороо Оо юм бол байна. өдөөсөө яг ингээд явж штэ өдөөсөө яг. За. Өөс санагдахгүй. Энэ хоол өдөөсөө өсрээд нэг 30 минутанд болчт юм дөө. Бүх юм яг бэлгэн болгочих юм бол одоо шараад хэлчих юм бол тэгэл болно гэсэн үг. Гэхдээ ер нь ажлынхаа хажуугаар хэр их хоол хийдэг вэ? Ер нь бол нэлээд их туршиж үзсэн юм шиг санагдаж шүү дээ. Туршсан. Дөрөв өстэй ян юм болох нь өөрөө бас хоол дуртай юм. Хамгийн гол нь хүн одоо ингээд гэр бүлтэй байхдаа одоо хоолоо ингээд хийхдээ айл болох үзмжээсээ бас шалтгаалсан юм шиг санагдсан. Гой үзмжтэй хоол болох нь бол мэдээж ойлгомжтой. Урдхан эдгээр санагдаад тэгэл би юм байна. Чи нөгөө хадаад ороо биш нүдэрээ Тийм нүдэрээ цаддаг. Тэгээ нүдэрээ бас цадсан мөртлөө дахиад идэх гээд идэв. Сэтгэл хорогдоод. Тий, сэтгэл хорогдоод дахиж хийн гэхлээр залхуу үрээд. Тэгээ махыг бол ингээд томор ингээд хэрчих юм бол энэ нөгөө гисгэн мах болохоор жоохон Тийм байна. Ер нь жоохон зарцмаг байвал зүгээр үү шүү дээ. зормоор юм. Тийм зорж хичээлээ. Нэмгэн зараад. Саран дэгш маань нэрээ группээр бас би нөгөө хоолны хоол заасан шүү дээ. Нэвтрүүлгээр гэсэн. Тэрийг бас дагаж хийсэн байсан уу? Тэгсэн нөгөө 3 мянгаар авчихсан гомд ороо. Аха. Тэр хэр байсан бэ? Тэр надад аягүй таалагдсан. Зүгээр нэг хийдэг аваатай хуураг юм шиг боловч бас арай өөр байна. Өөр жигнэтэй Тэгээ тийм. гоймог авч ирсээр аваад юм бол бас их сайхан. Одоо бас их манай гэр бүлийн идэх туртай хоолны үндсэн юм л орсон гэж байна. Энэ хоол маань бас яг тэрнтэй бас адилхан. Гэтэ арай өөрөөр маягаар тий хийж байгаа юм байна. Том даалгавар байцаагаас тэр хоолнд ордог шүү дээ. Тийм байх би хараад байна. Гэтэ энэ хийх аргаасаа болоод амт нь ингээд шууд өөр болоо явчих тийм үү? ер нь бол баг би бол тэгж болдог ш. Одоо жишээ махаа яаж шахаас хоолоо яаж хийх гэсэн. Зарим хүмүүс чинь шүлтөө хоол хийхдээ эхлээд хуурж байгаад хийдэг тий. Бусд нь болохоор шууд усаа туслаж байгаад махаа хийгээд шууд ингэ хийдэг юм уу. Янз янз арга байдаг ш. Тэр чинь хоолны амт ч гэсэн шал өөр болтыг. Ер нь Би бас нэг сонсчихсан шүү дээ нөгөө хятад хоолны хятад хоол юугаар авчихсан юм дэлхийд яг байна. Чинь ч сатганы 90 Оо тийм үү. материал бол одоо бид нар бүгд хэрэглэж байгаа шүү Тий. дээ. Сатганы 90-ээс 90. ер нь яг юм. 90 жорон тийм. За одоо ингээд ер нь бол яг ингэж Сарамсаа жижигхгүй. ингэхгүй шүү Оо за уучлаарай. Наач миний бол Сөрөмсөг бол өдөөсөө яг голоор нь хуваагаад Оо яа. ер нь бол том томоор ингээд голоор нь ингэж хуваагаад болоо.
ингэж хуваагаад. Тэгтээ сормс идэж чадахгүй бас хүмүүс байгаа ш. Тэгэх юм бол бас жоохон бас нэг ингэж бүр юу яа гэв. Одоо энэ сормс чинь бас шарагдаад ирэхээр өшөө жижигэрдэг шүү дээ. За ингээд одоо юу гэсэн ингэ шараад. Сармс өшөө сонгоно. Сонгоно. За сорим тэр дижиг угаас хийсэн байна. За. Болоо сонгон бол нэг их орохгүй дээ. За энэ ингээд сиеста тосносоо хийх үү? Шууд онгодоо хийх юм. За 20 онгодоо хийх дээ. За. За бас хайруулсан тав маань сайтар халсан байх хэвээр тийм ээ. Хичээж бас гоё. За одоо энэ мах маань бол одоо ингээ буцалж гин. За нөгөө салаатны маань. Тийм салаатных маань. Одоо хобби хийгээд хуураад өгөх салат хийх юм заяа. Салат бол янзын майонез хаваа. Майонез ба. Яна салаатны амтыг би бүр өөрөөсөө төсөөлөх байна. Яагаад? Кимчитэй, махтай, майонезтэй гэдэг. Тийм идж байгааг болохоор. Тийм. Майонез ер нь бол за дараа нь хийхдээ бас хийчихээ. Майонезыг бол ямар ч майонез гэж боддог. Гэхдээ бас өөрийнх нь одоо гоцлоо тий. Амтгаа тий. Их бага өөр. Би одоо жишээлбэл их майонез хийх ч юм уу тий. Эсвэл зарим хүмүүс чи майонез нь ичлээ гэж ярьдаг. Мөхтаг ингээ hodоод явахад. Одоо энэ кимчи бол хаанаас ч ямар ч кимчи авч явна. Хамгийн гол нь кимчигээ одоо жижиглэн. Чи агуу том том албараар байгаа шүү дээ. Том том албараар байгаа шүү дээ. Тэгээ жижиглэн. Энэ яа хийх гоож байдаг. За. За би ингээд шууд юу чи. За тий. За ингээд сонгоно хийгээ. Сарамсаа. Сарамсаа хийгээ. Түр сонгоно бас тийчнээс аваад байна. За одоо яг ингээд энэ ааг нь байж хахад маха. За. Маха авах бол яг гоё. Одоо ийм дадгуу уусан бол одоо яг тараачих. За. Сормсоо болж байгаа ингээ тэгээд тараачих. За одоо яг энэ ааг нь дэрэн л үдээс ингээд дадгуугаар ингээд дивсэд тавьчих юм бол үгүй энэ мах чинь заамаараа ингээ одоо өмөрч байгаа өмөр шиг юм автаа шүү дээ. Ста гоё өнөрч чинь аа бүр. Галын яг багсах уу? Жоохон бол одоо ингээ бүлдээр хайр юм тийм үү. Одоо угаасаа махныхаа шүүсний байгаад тэгэхээр тий. Нөгөө нэг гисцэн мах болохоор ингээ яг гоё том дагуугаар ингээ гарчихгүй байна л. Тэ яах. Ингээ ерөөсөө ингээл чиглэх юм одоо чиглэх юм яах юм. Хамгийн гол нь сормс одоо энэ хажуудлаар ингээ гарч ирж байгаа сормсуудыг таглаад тий тийш нэг аагийн гарахгүй бол ингээ тавьчихсан. За одоо ингээ шууд төмсөө тавиад манай Монгол хүмүүс аймаг хурдан болдог. Уг нь бол төмсийг бас удаан байлгамаа бүр ялцаачих юм бол бас тийм шүү дээ. Бүр ингээ үүрээд муухай авах юм та. Тэгэхээр төмсийг бас яг бас нэг хэдэн минутаар зөөлөн галтай. Төмс чинь зөөлөн галтай. Зөөлөн гал дээр гоё хурдан бол тий. Ингээ тавьчих. Тэгээд доонгаа бас тавиад энэ хоорондоо амтлагаа хийх үү? амтлагаа хийнэ. Газ хаа хийсээр л амталж чинь тий. Төмсөө хийснээр дараа чинь ягаад гэвэл махны амт болохоор ингээд юугаа доороосоо ингээд орчиж байгаа шүү дээ. Нөгөө юу яасан бэ? Энд авсан мó? Хар пирс. Хар пирс юм аа. Чичгөө. За. Давс бол одоо энэ одоо энэ хажууд тэгээд хамгийн дээр нь байцаа тавих учраас байцааны шүүс маань ингээд доошоо амтлагаа өгөх нь шүү дээ. Давсын амтлагч тоххой. Махан амтлагч. Нөө давсын амтлагч. Ийм их орох юм уу? Буцаа. За. За. Одоо ингээд хийгээд Лоон маань дараа болж байгаа юм шиг. Хичөө.
Тэгээд өөртөө хийх юм чинь тэгээд ахин хүмүүс юм тий. За. За ингэ. Одоо байцаа. Хийгээд за байцаа одоо. Байцаа игээд ус их үү ер нь? Ус жоох инэ. Ус ихгүй бол бас болохгүй. Тэгэхгүй байцаа нь бас. Яасан. Энэ доороо ингэ бас пop гэж хийж байгаа. Шүл гарцсан баг. Шүл гарцсан баг. Энэ чинь ингэ юудаас битүү чам гэх юм уу да. За. За. Одоо яг тийм шүү. Одоо ингэ жий. Ой, фарбаа. За тэгээ гал нь баг дундаж галт ирүү. Гал нь бас их хийх болчих дороос түлэгч чинь. За одоо тэгвэл хажууд хэмжигээ ирчээл мах бараг тэнцээ болсон баг тий. Тий, мах бараг болсон. За ингээд нарийнхан ирчээ. Махаас нарийнхан ирчих واخ тий. Маха уг нь бол тий махаж ирчих зогсож байгаа. за тий. Нарийнхан ирчихгүй юм уу? Тэр хардаа уг нь бол шүү дээ энэ хараа мах ингээд юу яах юм бол одоо ингээд бүр ингээд буцлаа шүү дээ бүр зөөлрөө. Тийм гол зүгээр ингээд зүгээр ингээд зумалчсан тийм. Одоо яг нөгөө нэг тийм биш байгаа хэрэг. Нэвтрүүлгийн цаг байгаа учраас зүгээр хөвчээ яг ийм За. өөртөө нөө. Ингээд яах юм? Ингэчээд яг наадхантай ч адилхан ингээд нарийнхан ирчих. Нарийнхан байна. нарийнхан байв. Ингэж чагаад ингээд нарийнхан байна. Нарийнхан. Наа чи бүдүүн байна. Одоо энийг ингээд талаар нь баггүй. За, Алтрагийн сүүлийн үеийн уран бүтээл сан сайхан юу байна? За, сүүлийн үеийн уран бүтээл гэх юм бол манай маск продакшн бусдын хайрыг хүндэл гэдэг одоо цоошин гэдэг машин. Шоу тоглолт хийж байгаа. Одоо 8 сарын 15-наас эхлээд одоо 9 сар хүртэл 9 сарын 20-нд дуусах юм байна. Тоглолт. Тийм болохоор бас үзэж амжаагүй хүмүүс нь бас яахгүй болохгүй гэж бодож байна. Тэгээ удахгүй одоо энэ зун бас би манай найруулагч Баталцын ах маань одоо Машнууц гэх кино хийсэн. Тэгээд тэр кинонд болохоор манай одоо Тамира, Баяра, Барсаг одоо миний ах хатман дээр тоглосон залуу жүжигч бүгд бараг тоглосон. Дээрээс нь бас мэдээж бас залуу жүжигчсэн тийм тухай амьдралаас одоо сэтгүүлсэн тийм кино байгаа. Яа одоо удахгүй 9 сарын 18-нд одоо нээлттэй хийх гээд бас сандарцгаагаад байж гин. Тийм л байна да. За. Тэгээд кино зургийн баг ч юм уу ингээд ажиллаж байгаа хооронд та нар бас ээлжиж хоол хийдгүү. Үгүй бид тохиолдол юу гардаг уу? Кино дээр болохоор бид нар яг цэргийн хооронд байгаа юм шиг л байсан. Цэргийн яг цэргийн хоол яг цэргийн хоол идэл цэргийн тоогооч ирээд бид нар чинь 151 хүрээнд дээр энэ цэргийн хоол юм байсан. Тэгээд тэнцэнэ яг үндээс зурганд орж байгаа нь зургандоо ороод тэгээ амарж байгаа нь үндээс цэргийн хугаранд амраад. Бараг ер нь бол тэгээ сар бараг цэрхүүч шиг л байлаа. Ямар байсан? Хэцүү юм байлээ. Цэрэгч бол цаана хоол ямар байсан? Хоол бол их гоё юм байлээ. Тэр их олон хүний хоолыг бас хийн гэдэг байна. Тэгээ дан ирчүүд болохоор чинь тоогооч нь. Тэгээ дан ирчүүд өглөө талах идэн. Яг цэргийн одоо талах идээд маслтаа исэн чихтэй талах гэж байгаа байхгүй. Оо ямар гоё. Тэгж идэг удсан байгаа юм чинь. Бид одоо бол бид нар чи өглөө босоод өчтөрийн хоолыг халааж идээд эсвэл одоо яадаг чи тэгэл явдсан шүү дээ. Эсвэл шууд идэхгүй өглөөний чай ч уух гадуур явж байгаа өдөр шууд амар. Энд чи бол цагаар хооллоод хин бол цагаар хооллоо. Тэгэл өдөр 1-2 дахь хоолтой. Орой нэг хоолтой. Нэг бол 2 дахь хоол ирнэ, нэг бол шүтээ хоол.
За энэ юу нэг болцсон юм шиг байна да. За. Одоо энэ чи дандаа нарийнхан юм болцсон байна. За одоо ингэ кимчиг ингэ хэмжээд дуусчлаа. За. За эхлээд кимчигээ хийнэ. Ер нь нэлээд шүүстэй байгаа. Би нөгөө шүүсийн тусны үлдээд хэрэглэхгүй байх гэж бодоод байсан. Энэ үл хэрэглэх юм байна тий. Үлдээ байж сайхан болно шүү дээ. За ингээд баха хийхээр Энэ салаад манай дээр давуулгаалах үедээ тий амархан болохоор. маш амархан зүгээр энгийн зүгээр гардуур. Манай группийн талаар ер нь мэдэх үү? Мэдэхгүй шүү дээ. Ингээд манайх одоо би сонсоогүй юм байна. Facebook дээр 185 мянган гишүүнтэй. Тэгээ дандаа гэрээ эзэгтэй нэр байдаг байхгүй юу? Оо за. Тэгээ одоо ингээд гэртээ хийсэн хоол моол янз бүрийн юмнуудаа ингээд бусдаагаа хуваалцаад гişin жор байх юм бол одоо яг ингээд бичгээр ингээд харилцсан зарим нь бүр видео ийгэж тавьчихдаг тий. Тэгээд хоорондоо бид нар бас тэмцээн зохион. Оо за. За тэгээд энэ гомоо ашиглаж тэмцээн зохиож байна. За Сеста тосны уралдаан бас явж байгаа. Гэт ингээд тэгээ нэг нэгнээ шагнаж урамшуулна гэд ингээд ерөөхдөө цагийг аюу гоё үр бүтээлтэй өнгөрөөдөг ийм эзэгтэй нарын одоо групп байх юм. Би орчих юм бол намайг одоо бас Оо эрэгтэй ч зөндөө байгаа. тийм үү за. Дан эмэгтэйчүүд гэж юу байна. хийж явж байгаа юм бэ? Ирчүүд маань зөндөө байна. Махтагаа ингээд холцсон шүү дээ. Одоо хамгийн гоё юм нь бол ингээд майонез. Энд гэхдээ нэг нэмж амтлагч бол хийхгүй Хийхгүй. Угаасаа байхгүй. Сонгож хийхгүй. А хэрвээ яг сонгон дуртай юм уу те? Тийм өөрөө нэмэлтээр юу ч хийж болно л да. Одоо жишээлбэл бандуу ч юм уу те? Одоо эрдэн шиш ч юм уу? Одоо өөрийнх нь дураар. Одоо энэ ингээд нэлцгнаад ингээд хийж байгаа байхгүй юу? Тэгэд энэ нөгөө нэг шүүс нөгөө тэр бүр гоё юм. шүүсийг хийчихлээ. Шүүс нь хийсэн байхгүй юу? Тэгэхээр ингээд бүр гоё болчих чам. За одоо ингээд амтж үзэх хэрэгтэй. Хэрвээ майонез хиймээрээ үл дахиж нэмж хийн. Өшөө бүр гоё цагаарна. Гэтэ яг одоо ингээд авсаад үзтээ. Амсаар үзэж шүү. Гоё. Гоё нөө. Майонез нь болцсон юм шиг санагдаж байна. Майонез болчих. Сеста брэнд үнэн ч хэрэглэгчдэд зориулан суглаатайн зарлалаа. Хэрэглэгч та Сеста брэндийн 3 ширхэг ууд тутамдаа Азийн суглаа нэг ширхгийг авч олон хонжуурын эзэн болох боломжтой. Хамгийн анхны хос нөмөрсөн дэлгэц бүхий Samsung Galaxy A6 Edge гар утас. Гоё кашмир нэрийн дэлгүүрийн худалдан авалтын ваучер. Michael Kors брэндийн цүнх төрөвч. Mango дэлгүүрийн худалдан авалтын ваучер. Баясах сүлжээ болон Max сүлжээ дэлгүүрүүдийн худалдан авалтын ваучер. Golden Gym Fitness Club хичээлэх эрхийн бичиг зэрэг олон шагналын эзэн болохын зэрэгцээ супер нэг азтан хүн төрөлхтний мөрөөдөл болсон Франц орны дурлалын хот үзэлэн Парис руу хосоороо аялах эрхийн эзэн болно. Суглаагаа Max болон Баясах сүлжээ дэлгүүрийн бүх салбараас аваарай. Суглааны тохиол 10 дугаар сарын 10-ны 20 цаг 10 минутаас TV5 телевизээр орон даяар танд хүрнэ. Тэрнээс нэлийг Walking Shop үргэлжлүүлгүй боллоо. Амтад бялуу хийхэд бидэнд юу хэрэгтэй вэ? Төрөл бүрийн бялуу торт хийхэд хэрэгтэй шаардлагатай бүхий л бараа бүтээгдэхүүнийг нэг доороос хамгийн өргөн сонголт хямдүнээр худалдан авах боломжийг Kyun Kitchen дэлгүүр үзэгч та бүхэнд олгож байна. Манай хаяг салбар 1 Дүнжин 10 худалдааны төвийн 990-р тасаг, салбар 2 Алтчин бөмбөр худалдааны төвийн 1352 дугаар тасаг, салбар 3 4-р хорооллын Баянгол зах дотор 56 дугаар тасагт тус худалдаалагдаж байна. Kyun Kitchen. Эзэгтэй бидний өглөө хайртай хүмүүстэй бэлгэлэх хамгийн сайн бүхнээс эхэлдэг. Малчны хотоос хэрэглэгчийн гарт хүрдэг сайн сүү миний сонголт. Онгойлоход хялбар, бэчэнд халаах боломжтой. Аягалахад эвдээхэн, дусалж үлдээлгүй уудаг.
хүмүүстээ хамгийн сайныг нь. Байна. байна. Чи хаана вэ? Ажил дээр. Би сонголтоо өрчилсөн. Яасан гинэ? Яасан? Өөр сонголт монголч юм тэр уцаад асчлаа шүү дээ. Их нэр чинь арай чамайг хаяа өөр сонголт хийсэн юм шүү дээ. Хой. Гэрлээ. Би чамд итгэж явсан. Миний хань зүгээр хамтлаа л үз. Гойми ярьж ийсэн юм биш. Амьдрал дээр юмдингөөгөөг сольдгүй л байхгүй юу? Ана. Оёгац. Юм зэ. Мондөг охин шүү. Манай гэр бүлийн сонголт манай гэр бүл гоймон. Хаан хүнс сүлжээ компаниас нэмэлт амин нэмүүд бүхий манай гэр бүл гоймонг худалдаанд гаргалаа. За сараагч маань хоолоо ийгээд эхлэе да. Хамгийн нэгдүгээрт бол гоймонгоо чанчиж байгаа. Өргөн гоймонг бол ашиглаж байгаа тийм. Тий. Өнөөдрийн хоолнд манай гэр бүл гоймонг өргөнөөс хийж байгаа. Яг гоймонго олоод хийж тавцсан байна. Тэгээ энийг бол маш нэг хоног аргуулаад авах юм аа. Яг гүц болохгүй юм шиг. Тэгээд оолд авчих одоо энэ гомдож байна. За одоо ингэж гоймонго олгочих жоохгүй. Тэгээ сайн Энэ 9 тусыг юу байна ашигладаг уу? яг энэ систем сэдвийг их өргө ашиглаад байгаа. Ер нь маш олон тас ирж үзсэн хэрэгцээ нэлээд нийцээд байгаа. Тэгээд сая систем брендийн тогтолцох уралдаан гаргасан манай бүрэлдэхүүн ашиглаад өөрөө хийсэн хөшөөрөө. Ерөнхийдөө сайн тосыг чанарын шалгахын тулд хуш ууран дээр илүү их шалгадаг шүү дээ. Илэрдэг тий. Энэ бол яг цэвэр наран засгийн тий. Цэвэршүүлсэн наран засгийн. Юу гэдэг юм бэ шүү дээ. Бас одоо энэ систем бас брендийн одоо юунууд Хатаасан жимс. Жимсүүдийн бас орчуулж байгаа юм Тий, охиудаас багтаасан гэж хэлсэн тий. За одоо ингэж миний хоолны Тэгээ гол нь тосонд бол тунц үсгүй ах нь ерөөсөө чанарын бодлоо багтаа. Тий. Харин тийм мэдлэгтэй. Хаанаас яаж мэдэв? Үгүй яг би нөгөө Монголд байхдаа тогоочин дамжинд явж исэн юм. Оо тийм үү? Оо за. ямар утгаар хийсэн. Вэ нэг бүрдэг 6 сарын хугацаанд байсан лөө. Хажуугаас хичээлмжил яваа би чинь хөл мөнгөний секцэнд яваа дээрээс нь хоолгоо чийсэн. Завгүй. Хичээнд яваад тэгээд бихгүй юу. Янаа зин юмд явдаг юм шиг тэгээд бас тогоочин хоолхийг юу ах миний анхны хоол банчтай шүү шүү. Тийм үү? Хэдэн настай та? Энд 10 байсан да 11 байсан. Ээж аваа байхгүй гурвдуураад тэгээд яг ингээ махаа ингэж хөвчээд тэгээд махан жоохон байх юм байна гэдэг яг ингээ баншаа юм уу нэг шидэг мах яг жижиг юм тэгээд нэг жижиг өөх тавиад тэгээд тийч ямар ч нөөний юу авахгүй шүү дээ сонгон мөргөн амтгаа монхоо байхгүй шүү дээ тэгээд бүгдийг ингээ чимхэн гутаа буцчих суусан тэгээд лаглаагаад ээж аваа ирэхэд тэгээд үгжсэн тэгэхэд яг ээж аваа баярлж ирсэн одоо тэр ярьдیں۔ Маха самын сарнасаад амтлаа. Тэгээд өөрхөн шүүсэнд ингээд усыхгүй ингээд болгочихж байгаа. За тэгээд амтлагаа бол машингийн давсаа юм. За тэгээд хар перцент. За яг энэ дээр нөгөө ашиг зам шиг хийж болно. Тэгээд илүү гоё явдтал бол яа тэгээд эн чинь нөгөө хоолны маань үдсэн суур авч байгаа учраас жоохон тийм часэлсэн тий. Ер нь бол жоохон давс ихтэй баг гингүй. Тэгээд гоймтойгоо холигдчих учраас. Энэ дээр амтлагаараа шинэ юм болно. За бид нар энэ хоолн дээрээ бас сүмс хийн шүү дээ тий. Энэ юу вэ? За наад чи энэ хоолны маань хамгийн сүмс нь тий. Энэ сүмсээ яаж хийсэн? Сүмс маань одоо энэ ногооны юу байгаа? Ногооны бульон юм нундаг.
Энийгээ бид нэг хоолны албагаар аваад 400 мл усанд чанана. Тэгээ буцалсныхаа дараа бид маслаа гуралтай хуурж агаад энэ шөлөө игээд ирнэ штэ. Тэнгүү тэгээ нэг өтгөрөөл ирнэ штэ. Тэнгүүт нь бид сайн зөөхөн нүсэ хийгээд өчнө. Зөөхөн маань ороод ирэнгүүт нэг гоё юм. Айгуу гоё юм тавьж ирдэг тийм. Одоо ямар гэх юм бэ, нэг юм цайвартай өнгийн соус гараад ирнэ. Дотор нь бидний яншууны нундаг хийгээл тэгээд ийм цагаан дуу юм уу тийм соус болно. Тэгээд их гоё зөөлөн амт өгнө л дөө. Хайрын зөөхөн юм. Соуснд ер нь тий соуснд айгуу тохиомжтой. Өтгөн шиг нь яг таарсан байдаг. Одоо маха бидний хөргөөн яагаад гэвэл хөргөж жагаад хивэндээ дэвсэж өгнө шүү дээ. хивэндээ дэвсэж өгнө. Одоо энэ хооронд бид маха хөржөө хооронд гоймтойгоо хачир буюу чинжүү энэ яаж байгаа юм гэхээр гоймгоо бид өнгө оруулж байгаа. Гоймтойгоо хамт шарах юм уу юу? Уггүй энэ гоймтойгоо шарахгүй одоо ингээд эргээд хайрын тавган дээрээ дөнгөж шараалаа. Гоймд өнгө оруулах хэрэгээр 3 өнгийн чинжүүгөөс ширүүн гавтай. Юу яагаад цаанд. Дураад авнэ. Тэр гайхтар удаан болоо. За нөгөө мах маань хөрсөн. За энэ дээр нэг өндөг хийгээд тухтаад чинь за энэний зорилго нь юу вэ гэхэл нөгөө барьцалдуулж байгаа тий. Ингээд өндөггүй хийгээд хийсэн тохиолдолд тийм аргуу задарч хэмжээтэй тий. Ер нь бол би энэ гоймгийн хоолыг 3-4 төрлөөр туршиж хийж үзсэн. Хамгийн одоо юу гэх юм арай одоо сонгомл гэдэг юм уу те надад аягүй таалагдсан бас хоол нь юм учраас нэг сонгож хийж байгаа юм. За одоо ингээ хивэндээ ерөнхийдөө дэвсчихөө. Тий, хивэндээ дэвсээд доор нь калкин цас дэвсэж өгж байгаа учраас бүгд юм ихээс наалдахгүй. Аягүй цэвэрхэн. За тэгээ ингээ хүрээнд дээрээ баг зэрэг мас төлөвлөж чинь. Маш амархан энэ юу бэлтгэсэн байгаа тэгэхээр бас 30 минутын хооронд болох. За ингэж дэвсэж өгөөд. За энэ хооронд би гоймонгоо за ингээд доош нь дараа чивжээд өчөө тий. Чивжээд. Юу гоё алаг хөөх гоё өнгөлөг харагдчих тий. За ингээд маань бүх орц маань ерөөхдөө болчихсон болохоор хөөхөнд нэг удахгүй байх тий. Шаардлага байхгүй. Документ хийж байгаагийн одоо юу гэдэг онцлог нь юу юм бэ гэхээр гоймгоо шаардчих. Өнгө хэсгээ жоохон хатууруулж өгөх бах тий. За одоо ингээд энэ дээр ингээд юугаад ингээд сайхан тарааж өгөөд жигэд ингээд тараагаад өгчин. Манай группийн уур амьсгал бол ер нь яг үнэндээ бид нэр алсын царнаас нэгэндээ ингээд хоол зааж байгаа гэсэн үг байхгүй тий. Бичгээр л яриад ингээд одоо тэрний дараа тийг ингэнэ гэдэг боловч уг нь бол нэвтрүүлэг маань яг амьд харилцааг бий болгоод гişүүд маань ингээд сонирхлоороо нэвтрүүлэгтээ ороод нэг ингээд хоол зааж өгдөг байгаа. За 2 ширхэг өндөг. За энэ 2 өндгийг сайхан гутгаад тэгээ энэ дээр маань гоё соус маань яг өндөг түрхэхээр гаднах нөгөө гом маань гоё шаргал өнгө орж ирэх тий. Ингээд бүрч юм аа. Тий ингээд битүү түрхэж. Жиг сайхан аваад. За ингээд 220 дээр нэг 10-аас 15 минут. Харж байгаад авсан дээр шүү. Тий. За ямар ч байсан масла эхлээд нь хаалж өгнө. Тэгээ нөгөө нэг хийцлээ цай хийцлэх гэж юм шиг гурлаа. Гураад өгөөд. За ингээд нөгөө нэг ногооны юу бүлээн шүлээ. За энэ хийж өгөө. За ингээд сайхан уустрна. За дахиад шүлнээсээ жоохон нэмдэг. Эхний гурлаа ингээд баг багаар уусгаж байгаа дараа нь өтгөн шигнээ тааруулж болно шүү дээ.
За ингээд нөгөө яншууны нундаг байгаа. Бид нар өөрсдөө яншуугаа бас жижиглээд хийж болно. За ингээд дахиад өтгөрөөд ирж шүү дээ. Тэгэхээр дахиад жоохон шингэлээд. Давсан хийх юм те. Үгүй энэ нөгөө нэг бульон маань өөрөө амттай болохоор. За тэгээд нөгөө зөөх юугаа хийж өгнө. За тэгэхээр их гоё зөөлхөн. За ингээ харж агаад могоо юмудаа дахиад нэмээд өгчих болно. За ингээл ер нь сүнс маань бэлэн болно доо. Одоо жоохон бааз зэргийн буцалгаал гурал маань хуурагдаад чанагдаад болчихно гэсэн юм лээ. Зөөлөн галаар буцлах юм бол ер нь илүү өтгөрч өгнө. Тий, өтгөн шигний тэгэл галаараа тохируулаад эсвэл одоо нөгөө шөлөө их баг хийхээсээ шалтгаалаад тохируулчихна гэсэн үг. За ингээд сүнс маань бэлэн болчихлоо. Одоо хоол маань гараал. За ингээд өнөөдрийн бидний хийсэн салаад, хоол, сүмс ер нь бүгдээ бэлэн болчихсон. Хоёлаа нэрээ хоолой тавлах уу? За тэгье та. Сеста брэнд үнэмч хэрэглэгчдэд зориулан суглаатайн зарлалаа. Хэрэглэгч та Сеста брендийн 3 ширхэг ууд тутамдаа Азийн суглаа нэг ширхгийг авч олон хонжуурын эзэн болох боломжтой. Хамгийн анхны хос нөмөрсөн дэлгэц бүхий Samsung Galaxy A6 Edge гар утас. Гоё кашмир нэрийн дэлгүүрийн худалдан авалтын ваучер. Michael Kors брендийн цүнх төрөвч. Mango дэлгүүрийн худалдан авалтын ваучер. Баясах сүлжээ болон Max сүлжээ дэлгүүрүүдийн худалдан авалтын ваучер. Golden Gym Fitness Club хичээлэх эрхийн бичиг зэрэг олон шагналын эзэн болохын зэрэгцээ супер нэг азтан хүн төрөлхтний мөрөөдөл болсон Франц орны дурлалын хот үзэл нь Парис руу хосоороо аялах эрхийн эзэн болно. Суглаагаа Max болон Баясах сүлжээ дэлгүүрийн бүх салбараас аваарай. Суглааны тохирол 10 дугаар сарын 10-ны 20 цаг 10 минутаас TV5 телевизээр орон даяар танд хүрнэ. Тэрнээс нэлийг Walking Shop үргэлжлүүлгүй боллоо. Амтад бялуу хийхэд бидэнд юу хэрэгтэй вэ? Төрөл бүрийн бялуу, торт хийхэд хэрэгтэй шаардлагатай бүхий л бараа бүтээгдэхүүнийг нэг доороос хамгийн өргөн сонголт хямдүнээр худалдан авах боломжийг Kyun Kitchen дэлгүүр үзэгч та бүхэнд олгож байна. Манай хаяг салбар 1 Дүнжин 10 худалдааны төвийн 990-р тасаг, салбар 2 Алтчин бөмбөр худалдааны төвийн 1352 дугаар тасаг, салбар 3 4-р хорооллын Баянгол зах дотор 56 дугаар тасагт тус худалдаалагдаж байна. Kyun Kitchen. Эзэгтэй бидний өглөө хайртай хүмүүстэй бэлдэх хамгийн сайн бүхнээс эхэлдэг. Малчны хотоос хэрэглэгчийн гарт хүрдэг сайн сүү миний сонголт. Онгойлоход хялбар, бэчэнд халаах боломжтой. Аягарахад эвдээхэн. Дусалж үлдээлгүй уудаг. Хайртай хүмүүстэй хамгийн сайныг нь. Байна. Байна. Чи хаана вэ? Ажил дээр. Би сонголтоо өрчилсөн. Яасан гинэ? Яасан? Өөр сонголт монголч юм тэр уцаад тасчлаа шүү дээ. Их нэр чинь яриа чамайг хаяа өөр сонголт хийцээ биш үстэй. Хой. Гэрлээ. Би чамд итгэж явсан. Миний хань зүгээр хамтлаа л үзсэн.
ирсэн юм биш. Амьдрал дээр юмдын гөөгөөг сольдгүй л байхгүй юу? Аля. Оёгац. Юм зэ. Мондөг охин шүү. Манай гэр бүлийн сонголт манай гэр бүл гомбо. Хаан хүнс сүлжээ компаниас нэмэлт амин гэмүүд бүхий манай гэр бүл гоминг худалдаанд гаргалаа. Сайхан жигнэхтэй бэлэн болчихсон байна. Аа ингээд Ер нь бараг ингээ хөмөрчдөг гэдээсэн харин тийм. шууд ингээд хөмөрчтэй тэгэхээр амар гоё. Хүмүүс энэ төр бол яг бие алдалгүйгээр гоё болсон шүү дээ. Тодорхой. Би боторчхон гэхээс л ажиллаа. За. Ой. За ингээд ер нь ногоон сонин тавиад өгчээ. Тэгвэл чимхлүүр гэж. За ингээд алдрын маань хийсэн ногоотой хураг гэхүү төмстэй хураг тийм төмстэй ногоотой хураг. За тэгээд бас кимчиний салаад. Кимчиний салаад их таалагдлаа. Ягаад гэвэл ерөөсөө амар амархан мах кимчи майонез 3 хувцастай салаад. Майонез өөртөө илүү хийж болно. Өөрсдийнхөө дураар. Их гоё. Одоо энэний хажууд чинь бид нар будаа агшаацсан байгаа. Будаа маань нөгөө гурвалжин будаа. Тэгээд тийм сарамстай. За соус маань энд байгаа. За энэ хоол маань бас харахад одоо нөгөө дээрээ ингээ гомтой шарцсан гомтой доороо ингээ бас ингээ нэгтаршалтай махтай. Тэгэхээр нөгөө соусгүй учраас жоохон аргуу байж магадгүй гэж бодож байгаа. Тэгэхээр ингээд гоё зөөлөн төрлийн юм сүмс хасгаад өгөх юм бол янзын гоё. Сүмс дээрээс нь асууж өгөх юм бол энэ ингээд гоё юм зөвлөрөөд. Тэгээд аюу гоё торч зүсэгдсэн байгаа сте тий. Тийм байна. Пицца шиг хайж. За ингээд алдар хамсаад За үзтээ. явсан. Яа, янзын харагдаж байна да. Ярьж байгаа юм чи юу? Гоё юм уу? За. Ихтэм дүн гоо зөөлхөн хаал болчихсон тий. Ямар ч юм халуун ногоо тийм үх юм амтчихгүй. Тийм ч юм уу. Шарсан хуурсан юм бол байхгүй. Юу жоогоо л хуурсан тий. Ихгүй. За би бас хамсаад та энийг. За. Энэ яг гадуур нь байгаа гомн гоё шаргал юу сарчмдуур авчиж. Яг ингэ шаргалцсан юм тийм. А тэрээс бусад орнууд нь тэр байгаа. Тэгээ ер нь айгүй тийм сүмстэй байдагтай тохиромжтой юм байна. Бид зөөлхөн хаал. Маш тийм зөөлхөн. Одоо энэ маань алдрын юм чинжүүтэй санагддаг. Тийм баг. Кимчиний салаад. Энэ маань зөөлөн ам, энэ маань чассан маань чинчинсэн ам таашна. Одоо ингэ алдрын салыг идэхгүй л гэсэн яг юм хэлээ. За одоо бүгдээрээ тэгвэл энийний хоолнуудыг амсаад. Эндээс нь байцаа авчи. Нэг мах тавиад, одоо нэг төмөс тавиад, нэг уун тавиад. За тэгээд хэрвээ будаагаа бол хажуудлаас нь халбудаа гэж шиж болно. Орож аваад хазаал ит. Махч гоё зүйл болоод. Гоё та. Бүх юм гоё зөөлх юм байна. Ингээд нөгөө хэлбэрээ алдаагүй мөртлөө. Ингээ харахад бас төмс нь хатуу байж магадгүй гэж харагдахаар байгаа байхгүй. Дуун ч бас тийм. Тэгсэн юм бүр аюу гоо зөөлх юм. Энэ чинь яг хуурж ингэж юу байхгүй. Яг ингээд тавьснараа л ингэж ингэдэл боотлих нь бүр жоохон харагдаад тэгэл Таацаад үзье. Тий. Кимчиний салаатаас амсчих уу? Өөр амсах уу? би юм биш. Харин байнуцын багтчуу дутчуу гэдэг юм тэгэхгүй юу? За яах вэ? Энэ бүр их таалагдж байна. За. Тойртой их баярлалаа. Маш гоё амттай хоолнууд өнөөдөр зааж өгдөө. Тэгээ ерөөсөө үнэхээр
ихээс ахуулаад ходоод ингээд нэг бэлтгэж явсаар байгаа. Одоо ингээд эцэст нь ингээд ийм гоё амттай юмнуудыг би авсаж үзсэн их баяртай. Тэгээд та хоёртой гэсэндээ үзэгчтэй болон надад харамгүй жороо ингээд заасан. Бас их баярлалаа. За нэвтрүүлгийнхээ төгсгөлд бид нэр мэдээж бэлэг гардуулдаг. За Queen Kitchen гээд галтгооны хэрэгсэл зардаг дэлгүүр байгаа. Дүнжин гарах худалдааны төвдөр одоо лангуугаар ашиглаж байгаа. За мөн сүүчүүд маань гэсэндээ Facebook-оор холбогдож бас захиалга өгдөг байгаа. За тэгээд Queen Kitchen-ээс та хоёртоо дамжуулаад гарын бэлэг гардуулж байгаа. За тэгээд энэ дотор бол ерөнхийдөө нарийн бов, хоол энэ нарийн бовны ерөнхийдөө хэрэгслүүд байдаг да. За одоо ийм шпац байна. За ийм капкейк хийдэг ийм аяг байгаа. Энэ дотор капкейк хийж болно. За мөн бичээний хив байна. За дээр ингээд ажил үйлсний өндөр амжилт хүсье. Тэгээд тоглолтод нь ч гэсэндээ амжилт хүсье. За баярлалаа. За сараагчтай ч гэсэн бэлэг давхцаагүй байх гэж найдаж байна. За энэ сайхан бэлгийг өгсөнд баярлалаа. Одоо энэ бүр одоо заавчгүй торт хийхгүй бас энэ дотор хоол хийж магадгүй юм шиг байна. За тэгээд өнөөдрийн бидний хийсэн хоолыг та бүхэн хийхэд бол маш амархан. Энд бол ердөөсөө нэг сүрхий юм бол ороогүй байгаа. Тэгээд манайхан одоо сүүлийн үед маш их тийм одоо хоол хийхэд янз янзын амтлагч гэдэг ч юм уу те одоо фактоританы амтлагч хоолнд хийгээл шараал иддэг ч юм уу те. Тэгэхэд бол зүгээр яг одоо ингээд энэ хоолыг одоо миний хийсэн хоолыг бодоход ямар ч амтлагч байхгүй зөвхөн давс хар бэр зорцсон. Тэгээд сонгон шормос орсон ийм л хоол байгаа. Тэгснээс одоо янз бүрийн тийм одоо хоол амтлаг дашида гэдэг ч юм уу янз янзын тийм амтлагч хийгээгүй байгаа шүү. Тэгээд яг ориг хоолыг одоо яг идэж үзээрэй те. Ориг амт одоо луунгийн амт ямар байх вэ? Төмсгийн амт ямар вэ? Мах ямар амттай байх юм те. Энийг бас оргоор нь яваараа. Яг одоо яг маш айхтар амтлагчтай одоо 100 ш гэх юм бол одоо тэр байна тий чимчгсэн кимчитэй чимчгсэн тийм кимчитэй одоо салат гэх юм уу одоо ийм байна. Тэгээ энийг хийж үзээрэй. Амун одоо энэ сайхан хоолыг бас хийж үзээрэй. Юу лээ? Одоо гомингийн хочмол тийм гомингийн хочмол гэдэг энэ сайхан хоол байна. Тэгээд бас маш амархан хийж чинь юм. Ер нь хоолыг хоол бол ердөөсөө урлаг гэж байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр хоолыг бол өөрөөсөө маш сайхан одоо харах студий ч юм уу амттай өөрөөсөө сэтгэлээсээ хийх юм бол маш сайхан амттай хоол гардаг аа. Тийм болохоор та бүхэндээ амжилт хүсье. Ингээд энэ хоолнууд энэ будааг бас чиглэж үзээрэй. Будаа чиглэж үзээрэй. Тэ? Сайхан шүү. За ингээд алдар тоогооч. Алдартай тоогоочийнхоо хэлсэн үгээр нэвтрүүлгийн өндөрлөё. Ирэх ням гараг болон даваа гарагт уулзцгаая үзэгчтэй. Тэгээд нэвтрүүлгээ сонгоо үздэг танд баярлалаа. Тэгээд бидний хийсэн хоолнуудыг дагаж хийгээд Sweet Kitchen бүтээж бүсгүүчдийн групп гэсэн одоо Facebook-ийнхаа групп дээр одоо санал бодлоо хуваалцаарай. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчтэй. Баяртай.